Эцсийн хурал маань одоо анхны хилцүүлэг эцсийн хилцүүлэг хийх явцдаа эрүүгийн хууль болон эрүүгийн одоо хэрэг хяналт ажиллагааны тухай хуулийн дөрөлт оруулаад үндсэндээ одоо эцсийн холбогдсон тогтоох асуудал дээр хөн хилцэх хугацаа үйлчлэхээр болгож өөрчилсөн. Хөн хилцэх хугацаа шин тийм хэргийнхаа тийм хүнд хөнгөн хэлбрээсээ хамаарад тодорхой үйлчлэх хугацаанууд нь өөрөөр байдаг юм аа. А гэхдээ би хэлсэн шүү дээ. Эзэн холбогдогч нь тогтоогдсон тохиолдолд хөө хэлцэх хугацаа үйлчлэхгүй байхаар бид өргөн барьсан. Одоо бол өөрчлөгдсөн байна. За уучлаарай дээ. Одоо улсын хурлын асуудал шүү дээ тийм ээ. Улсын хурлын асуудал шүү дээ. Улсын их хурл дээр энэ хөө хэлцэх хугацааг засгийн газрын хөлдсөн хөө хэлцэх хугацаа болохгүй бүтэхгүй байр гэдэг шүүмжлэлийг нямдарч сайд өөрөө хэлжсэн. Хуульчлан байгаараа дээр энийг өөрчлөе гэдэг санд хуульчлан байгаараа дарга өөрө гаргасан. Артнаас. Тий. Энэ хуульчлан байгаарааны бүгд болт бацандан бүгд өөрсдөө дэмжиж конот арсан. Эсрэг үүсэх юм уу нэгэнч? Бүгд дэмжиж конот арсан. Өөрөөр хэлбэл өөрсдөө санал гаргаж өөрсдөө өөрчилчихэд одоо нийт энэ авилгын эргүүд хөөлцөх хугацаа дуусан гэдэгт хэрэгсэхгүй болонгууд энэ буруутай гэж шүү дээ. Тэгвэл улсын хурлынхаа сайхан протокол гаргаж үзье хэвэл. Тэр судлах хэрэгтэй гişүүд юм яриад байгаа судлах хэрэгтэй. Өчигдөө хөлзөн байгаараа дээр наадах чи яригдаад судлал гэдэг өөрөө өгчихсөн. Тэгсэн их байл таныг энэ хөөх хугацаатай холбоотойгоор одоо өрөөндөө дуудаж 17 цаг өвчтөр ажиллах гэсэн чинь. Тийм яриа өгт болоогүй. Наадах чи удаа яриа байна. За биш тэр хөө хэлцэх хугацааны тайлбарыг би одоо өгнө. Тэр бол шүүхтэр очиход процесс зогсдог байсан нь зогсдгоо үргэлжлүүлэхээр болгосон. Одоо энэ шинэ эрүүгийн хөл шүү дээ 17 оны эрүүгийн хөл дээр орулсан Хөлзөн байнгаараас оруулсан өөрчлөлт бол хэл хуулийн гэмтрийг нь авилгын хэрэг дээр ялыг бол маш өндөр тавьсан. Тэр хэрэгээр явах шүү. Би тэрийг яаж мэдэх вэ? Хэлээд байгаа гэсэн шүү дээ. Тэр мөнгийг бол аднаас ид авдаг үсэн. За одоо тийм. Наадхаа тэр хүмүүсээс л авал тийм юм огт байхгүй. Та хувийн харилцаатай байсан юм уу? Байхгүй. Та баяр сайхантай эсрэгүүдийн нэг анги юм уу? Хаанч шүү дээ. Энд дэр ер нь тийм юм ерөөсөө хувийн харилцаа мэрэлцээ юм байна. Тэр бүм орчин төрөгний авилгын асуудал ингээд хаагдчихж байгаа нь өөрөө хэш шударга юм байна. Тэр бол тийм юм байна. Одоо бид нар хуулийг засаад ч нэмэггүй болсон. Өөрөлдөх юм бол одоо бид нар энэ заслахад дараагийн хулгайчдал одоо юу гэдгийг үйлчлэхээр болчих гээд байгаа хгүй. Тийм учраас би энийг та бүхэн хэрвээ санаж байгаа бол хуульчлан байнгын ороонд оруулдгүй, ажлын хэсэгт оруулдгүй, чухал зүйлсээ эдэв дээр үг өгдөгөө одоо шалтгаан нь ингээд үнэнд гүйцэтгээд гарч ирж байгаа байхгүй. Одоо ялангуяа өмнөх одоо засгийн газрын үед хийжсэн хэрэгүүд одоо энэ ярьж байгаа тийм ээ одоо асуудлууд бол яа харахгүй ингээд нөгөө илэрсэн хугацаанаас шүүх хүртэл хугацаагаар нь тооцоод автомат хөөлц хугацаа 5 жил гэдэг байгаа байхгүй. Уг нь хуучин хуулиар бол шалгаж эхлэнгууд хөөлцөг хугацаа дууссан. Ерөнхийдөө шалгаж яах гэдэг чинь хөөлцөг хугацаанд тооцогдохгүй гэсэн. Тэгэхээр одоо шалгаж байгаа хугацаага оролцсноос болоод ингээд юу гэдгийг асуудал үүсээд байна. Энэ албан тушаалын гэмт хэрэг, авилгын гэмт хэрэг төр хөөлцөх хугацаа байна гэдэг буруу. Нэгдүгээр нь хөөлцөх хугацаагаар мултраад байна. За хоёрдугаарт бол энэ хурлаас шийдвэр гаргуулад ялаас мултраад байна. За энэ бол өршөөлөө хууль. 2008 онд өршөөлөө хууль гарсан. 2015 онд хоёр дахь өршөөлөө хууль нь гарсан. Хөөлцөх хугацаатай хууль тэр нь дууссан гэдээ дарчдаг. А хугацаанда баригдаад асуудал нь тодорхой эвгүй болохгүй гэвэл хурлаар хууль батлаад явчих.